Ашигтай загвар ангилал. Бүтээлийн нэр Модуль халуун ус бүтээлийн эзэн. Оюуны өмчийн ашигтай загвар ангилал тэг 34 дугаартай оролцогч аюур зуны Туан дарж танд таныг ээлжит амжилтын шар өргөтөө урьж байна. Амжилтын шар өргөт өргөцсөн Туан Доржгой харин яагаад энд өргөцснөө бол мэдж байгаа. Учир нь хөрөг нэвтрүүлгийн зүгээс нэвтрүүлгийг үзээд Туан Доржгойн бүтээлтэй хамтарч ажиллахаар топ групп хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд топ группийн ерөнхий захирал Мөнхболор таныг амжилтын шар буланд урьж байна. За, манай компани энэ Туан Доржгойн бүтээлийг яагаад дэмжих болсон бэ гэхээр одоо өнөөдөр Улаанбаатар хотод ч тэр хөдөө суурин газрууд ч тэр төвийн одоо системд холбогдоогүй маш олон суурин газрууд байдаг. Тэгэхээр энд одоо хүний анхаарч хэрэгцээ, энэ халуун усны хэрэгцээг зохицоор нь шийдсэн ийм бүтээл учраас манайх дэмжихээр болсон. Одоо ялангуяа мөн одоо уул уурхайн компаниуд одоо хөдөө газар явж байгаа төлөвлөлтөөр ажиллаж байгаа төслийн багууд, одоо барилгын одоо компаниудад энэ бүтээл одоо хамгийн хэрэгтэй зүйл учраас дэмжихээр болсон юм аа. Тэгэхээр бид хамгийн эхэнд Туан Доржгойтой хамтраад одоо энэ бүтээгдэхүүнийг Монголын одоо хөрсөн дээр буулгаж одоо зөөврийн байдлаар мөн одоо суурин байдлаар яаж одоо нэвтрүүлэх талаар одоо судалгаа хийж эхэлнэ. За, ингээд амжилт хүсье.